Bueno, Aban Samano, Irtunto Yatere. Sasa Samano, Union Tandin Saho, Dreaming Dig was there in Turso Dream by Rim in the Gurujan. Sad Herbi Yagoto, Film Radio was Tantasho Tot Butsumba. Again, so much of Manradio Tanzeru Songs. I don't mean the cheers, man. Ta Mindichi Hudang, I want songs for Bilimano. Aban, Inkum Mindichleg, Sadonk Sosat. Ажиллаж амьдарч байгаа хамгийн дотны хайртай найз, оюутан цагийн найз, мөнх цулийнхэн зүгээс Эрдэнэ Туяада төрсөн өдрийн галт уун баяр имэнди күргийа. Өнөөдөр төрсөн өдрийнхөө баярыг сайхан нэмгэлээрэ сэтгэл зүйнхэнд минь байдаг хамгийн одоо дотны найз минь чимэн юм шүү. Өнөөдөр баярынхаа өдрийг сайхан нэмгэлээрэ гэдэг гинтийн бэлгийг биднэр дамжуулан танд илгээж байна. За баярлалаа. За тэгэхээр мэнчлэгээ дуусны дараа бас эргүүлээд бичлэг хэлбрээр найз нь хүлээ авсан сонсох юм байгаа өнөөдрийн мэнчлэгийг. Мэнчлэгээ бичлэгээр найз та хамгаа тэгэхээр шүү гэж маш их баярлалаа гэхдээ бас талхтаа сонсож байгаа байхгүй юу тийм ээ. Тэгээд яа цаа бодоор мэнчлэгээрээ. За тэгээд найзынхын зүгээс өөрт чи маш олон сайхан үгсийг бас дамжуулж өгөөрэй гэж бид нэсгэлсэн байгаа. Тэгэхээр өнөөдрөөс 31 жилийн тэртээ ээж авдаа жаргал бэлгэж ах ихчтэй баяр нэмж энэ орчлонд хайртай найз минь чимэн мэдлжээ. Бурхан яагаад чамайг бидэнлөө явуулсан гэж гэдгсэн бэ? Хайртай найзуудаа инээд нэмж халамжтай хандаа хайрыг өгч хөөрхөн өрстэй амьдралыг бэлгэлэхэр илгээсэн юм шүү дээ гэд хэлсэн байна. За тэгээд хаяахан гуниа цуугаа чиний сэтгэлээр бид дутгаа. Хамгийн ихээр жаргалыг мэдэрсэн үедээ чинийхээ нээдэр дутдаг. Хорвогийн бүх юм муулж байхад чамаас сонсгон ганцхан урмын үгс намайг зоригжүүлдэг юм шүү. Миний амьдрал чамаар тэгэхээр маш их дутдаг. Одоо үргэлж сэтгэл зүйлгээрээ найзтайгаа хамт байна. Тэгээд оюутан цагийн маань одоо бүхий л сайхан дурсамжууд битээлд одоо байдгаа. Тэгээд өнөөдөр бас сайхан баярлаарай. Найздаа маш их хайртай шүү гэдэг энэ үгийг дамжуулах гэсэн юм аа гэсэн. За, ямар ч байсан өнөөдөр хүмүүс өргөсөн найздаа маш их баярлалаа хэлсэн аа. Тэгээд асуултаа бид баярлалаа хэлсээр чиний дуу болчих байндаа. Тэ. За, тэгээд камертон чиний төрсөн өдөр гэсэн сайхан дуугар айдууны билег өрсөн байна. Та уцаа барьж агаад мэдчилгээ хүлээн сонсох уу? За, тэгээд та. Өнөөдөр чиний хордод минь дисэн өдөр үлгэрийн цэхэр орчлонд ирсэн энэ өдөр наач бай амгач бай бид бүгдээр адилхан бид нэгэн бүт төрч нүр тулан үлчээ өнөөдөр чи ертөнцөд минь дисэн өдөр үрийн шарал наран чамайг угцэн өдөр дийме дайндагч бай Wenn bit book der ganz schön chamba sein sag dich husich ban rochen do dich bin ich dich schon lassar mein bin ich und ich schar ich bin ich dich ur den jar gib ich dir roi chini mit dur sang und bit ne bei ring und nur in sarin wenn du Thank you.
сайхан нэмсэглэлээр ирээдүгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зоригдоо тэмүүлж, ууж сэтгэлээр алдсныг инэрж, уурил хайраараа орчлон зөрж яваарай миний найз. Төрсөн өдрийнхөө баярыг сайхан нэмгэлээрэй гэж. Өнөөдөр төрсөн өдөр нөхөж байгаа хамгийн сайртай найз Эрдэнэ Дуяда зориулж байна. Баярлалаа бид бүхэн хамтдаа энэ цаг мөчид гайхалтай нэгэн сайхан мэдчилгээ хүлээн авсан сонслоо. Амьдралын сорилтыг хамтдаа туулах найз бол Чимэн юм аа. Алдаж гიშгэхэд төшөөд босгох нөхөр минь бол Чимэн ээ. Ийм л сайхан найзуудтай болохоор би шантралгүй урагшилдаг юм. Ийм л сайхан нөхөдтэй болохоор би бардам алхдаг юм аа гэж. Энэхүү мэдчилгээг Солонгос улсад суралцж байгаа хамгийн сайртай найз Мөнх Цулийнхэн зүгээс. Хартай найз Эрдэнэ Дуяда зориулсан хөргснийг бид бүхэн хамтдаа хүлээн авсан сонслоо. Одоо мэдчилгээний хэзээ дээргээд албагдж байна. Таа байна. За тэгэхээр танд зориулсан мэдчилгээ энэ хүрээд өндөрлөж байна. Аа за мэдчилгээний ямар ч хэсэг үлдээ авлаа. Үнэхээр гоё гинжин зүйл байлаа. Найдсаа хайртай шүү. Чимэгсэн өгөл ямар ч гоё ингэ хэлмээр энэ. За тэгэл байх уу. Тэнгэр нэргэж тэнгис сэргсэн ч бид найзуудаа хазгай гიშгэж халтирж унсан ч бид найзууд хайрандаа шатаж хагсаж нээсэн ч бид найзууд холын хол сурхаар одсон ч бид найзууд өргөжгээр юм шүү. Бидний өнгөрүүлсэн төрөлд урсамжиндаа би хайртай. Болчид явсан хэнэггүйхэн насандаа хайртай. Бүрхэг тэнгэрийг гэрэлтүүлж явдаг ариун үерхэлдээ би хайртай. Бицхан дурсамж эмийн эрдэн болсон найз чамдаа маш их хайртай юм шүү. Тэгээд оюутан цагийн дурсамжаа эргэн нэг санагал зараа өнөөдөр бас баярынхаа өдрийг сайхан нэмгэлж өнгөрүүлээрэй гэдээ найзынхаа зүгээс Солонгос улсаас илгээсэн байна. За баярлалаа. Танаа энэ мэдээг мэдсэн дамжуулахгүй болсон танаа байгуулах юм гэсэн маш их баярлалаа илэрхийлье. За маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр баярынхаа өдрийг сайхан нэмгэлээд найзтайгаас холбогдоораа. За баярлалаа. Найзтайгаа хайртай шүү гэж бас дамжуулъя. За сайхан баярлалаа. За баярлалаа.